Оолгон машин хэртэй осоод байж тийж. Харин гэр орны жоохон цэвэрлээд. Хараа оолгон машин хэртэй осоод байж тийж. Харин гэр орны жоохон цэвэрлээд. Аа, за тэгж тэгэхээр. Хайраа. Яасан бэ? Угаах хувцснууд нь хаана байгаа юм бэ? 0 дээр. Байгаа штэ. Оо, би олохгүй байна. Хой. Энэ. Тийм шүү. Хайраа. Аа. Энэ угаах хувцснуудаа угаалгын машинд яаж хийх юм бэ? Угаалгын машиныхаа тагийг онгойлгоод хий л дээ. Тагийг яаж онгойлгох юм бэ, хайраа? Аа, энэ хараа. Ингээ болоо. Хараа, харж байна уу? Тэгээ хувцснууд тэгээд араас нь боко хийгээд эргүүлчих за. За. Завгүй ах тийм. За, яаж одоо хааш нь бок хийх юм бол оо? Одоо тагийг хааж болох юм болов уу, яах юм бол алийг дард юм бол оо? Хайраа. Би одоо яах юм бэ энийг чинь? Холд, холд. Биш. Би өөрөө ганц юм хийгээд өгөх гэж гуйсан биш. Чам гэж чи одоо. Хэсэг хугацааны дараа. Хараа. Яасан бэ? Юу, хоёулаа хоол иддэг үү? Тийм л дээ, хайраа. Тэгвэл миний хайр ногоонод дайрлах заа юу. Харин миний хайр ингээ сайн амсалж тэгээд туслая за. Яасан, хайраа? Яг ч. Хайраа. Харин нэр ногоо арилгаж чадахгүй юм биш үү, яах вэ? Арилгаж чадахгүй? Чадахгүй. Аа, арилгаж чадахгүй тий. За, би арилгач. Тий. Чи ядахдаа махаа гаргах хөшиглөж чадна нэстэ тий? Мах уу? Тий? Чадах байлгүй дээ тий. Хайраа. Яасан? Харин мах бас хэрчиж чадахгүй биш үү яах вэ? Чадахгүй нүү тий. Үгүй, чи ядахдаа юм цул мах гаргалаа. Юу яа, больё. Чи зөв будаа гарччих заа. Би өөр хэрчиж. Будаа юу? За, чадна сте. Ээ, цул мах гаргачих. Хайраа. Аа. Харин бас будаа агшааж чадахгүй юм байна уу? Чадахгүй байна уу те? Аа. За, би агшаач заа юу. Чи очиод ус буслаач. Чадна сте. Чадахгүй шүү дээ. За, би хоолой би бүгдийг хийчихье заа. Энэ гэр орныг хийж болохоор юу вэ? Би бүгдийг хийчихье. Чиний өмнөөс бааж хүү? А? Үгүй сте. Очиод хий. Ёстой нэрээ. Хэсэг хугацааны дараа. Хөөе, хайраа. Хоёул ойр болзоогүй юм чи өнөөдөр болзъё хүн. Тэгхүү. Аа, яаж болцох хоёлаа? Мэдэх. Мэдэхгүй. Аа, юу яах вэ, хайраа? Гоо цалинг гарах юм уу? Агаар магаар амьсгалаад гоё штэ харин тэгхүү. Яах вэ? Мэдэхгүй. Чи ядахдаа ганц юм мэдчихэл тэгхүү. Аа? Тэгхүү. Тэгхүү. За, тэгвэл яах вэ? Аа? Яах юм бэ? Яаж болзмоор юм? Мэдэхгүй. Яа. За, ахиж миний урдаас мэдэхгүй юм бол хоёулын амьдрал дуусна штэ. Би чамайг орхиод явна штэ. Ойлгож байна уу? Би кино үзмээр байна. Ямар кино үзэх вэ? Аа, гоё кино үзэлтэй харин хүн. Аа. Тэгхүү. Аа, хайраа. Мэдэхгүй. Зайл. Арайч дээ чи. Аа, дандаа л мэдэхгүй мэдэхгүй чамд ер нь мэддэг юм байна уу? Би ёстой чамд үнэхээр гомдчих заа юу? Мэдэхгүй. Чи ямар гомдмоор юм бэ хөөе? Арайч. Дуудлага сонсчих л доо. Хайраа. Мэдэхгүй медиа эйженсигийн шинэ кино Шударга лүйвэрчид гэх кино 3 сарын 28-наас эхлээд бүх кино театрт гарч байгаа байхгүй юу? Тэрийг хоёулаа болзож байхдаа үзье гээд байсан байхгүй юу? Намайг битгий орхи л доо хайраа. Тэгээ хэлэхгүй яасан юм бэ хайраа. Тэр мэдэхгүйн кинонууд гэхээс лаад штэ тий хайраа. Тэг наад малах эртийг хэлээч дээ. Зөвхөн хайраа өнөөдөр үзэдхөө тэгвэл яаж билетийг авч миний хайр мэдэх үү? Унших юм уу? За унш. За унш. Мэдэхгүй. За. My home was never on the.